Хайртай, хайртай шүү. За, танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Сайхан баярлж байна уу? Оо, сайхан баярлалаа. За, тэгээд юуны өмнө энэхүү гоё цэцгийн баглааг маань танд За. хийсэн байгаа. За. Энийг дөд энэ гоё цэцгийг л хийсэн. За, тэгээд энэхүү хоолтой хийсэн байгаа. За. Үүн дотор ийм гоё захиа байгаа. За. За, манайхыг ирсэн шилгээс үнэ мэдсэн. Мэдээг таамаглаж байна. А, таамаглаж хүүхдүүдээс л ирсэн юм шиг санагдсан шүү дээ. За, энд болохоор Баянхонгор аймагаас Аа, за. хайртай хөвгүүдээс нь болон хадам ээжээс нь мөн үүн дотор хайртай ханиас нь гэсэн байна. За, тэгээд хөвгүүд нь бидэнтэй холбогдоод ээжд ийм гоё захиа бичиж ирсэн байна. Аа, за. Энэхүү захиаг би танд уншаад өгье. За. Хорвоогийн хамгийн нандин хайртай ээждээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Ээж минь, та бол биднийхэн төлөө амьдралын хорон бүрийг зориулж бүхий л зүйлийг хийж бүтээж ирсэнд маш их баярлалаа, ээжээ. Ядарч туйлдсан ч биднийгээ хараад л урууландаа инээмсэглэл тодруулан суудаг таныхаа тэр дулаахан төрхөөр хүүхдүүд нь бахархаж ирсэн юм шүү. Та бол бидэнд хорвоогийн хамгийн үнэнч хайрыг өгч нандин халамжаараа амьдралыг минь гийгүүлж байдаг хамгийн хүчтэй, хамгийн гайхалтай эмэгтэй шүү, ээжээ. Хүүхдүүд нь ээжийнхээ итгэлийг хэзээ ч алдахгүй. Үргэлж сайн таныгаа баярлуулж явах болно. Тандаа хүүхдүүд нь хэмжээлшгүй ихээр хайртай шүү, ээжээ. Та минь гол нь биеэ бодож урт насаж удаан жаргаарай. Хөвгүүд нь ээждээ маш их хайртай шүү гэж хүндэтгэлсэн хөвгүүдээс нь гээд. За, ийм гоё захиа. Баянхонгор аймагаас зориулж ирсэн. Тэгээ хөөрхөн юм. Баярлалаа. За, тэгэхээр та маань хайртай хоёр хүүдийн за бас сайхан амьдралын сайхан түшиг ханьдаа болон сайхан ээжийдээ бас гоё сэтгэлийн үг хэлэх боломжтой. За. За, хүүхдүүддээ маш их баярлалаа. Тэгээд миний хүүхдүүд ч их мундаг. Яг ухаалаг хүүхдүүд. Тэгээд бас яг ингэж ирнэ гэж бас бодсонгүй яс. Тий. Жоохон сандраад байна. Гэхдээ миний хүүхдүүд маш мундаг. Гэхдээ ээж маш их баярлалаа. Тэгээ хүүхдүүддээ ажилд нь амжилт, амьдралд нь аз жаргал, эрүүл энх, саруул сайхан хүсье. Тэгээ ханьдаа бас хажууд минь түшиг болж өнөөдрийг хүртэл ингэж яваад бас баярлалаа. Тэгээд ханыхаа ээжид бас маш их баярлалаа. Тэгээд урт удаан наслаж, эрүүл байж урт удаан наслаарай л гэж хэлье. Тий, эрүүл байхад тэгэл бүх юм болно шүү дээ, тий. Тэгээд маш их баярлалаа. За, баярлалаа. Тэгээд нар ороод ирсэн сайхан өдрөө дурсамж дүрэн сайхан өнгөрүүлээрэй. Тэгээд таныхаа бас хэлсэнчлэн та бүгддээ эрүүл энхийг л хүсье. Эрүүл саруул байхад мянган жаргал өөрөө оршин тогтнодог. Тэгээд эрүүл байхад л бүх юм болдог шүү дээ, тий. Тэгэхээр дуулуу минь сайхан уршланд үргэлж аз жаргал эрүүл энхээр дүүрэн бялхаж, хүсэл бодол бүхнээ үргэлж биелүүлж, хүмүүний сайхан орчлонд алхам бүртээ аз жаргалыг мэдэрч дүүрэн сайхан амьдраарай. За, маш их баярлалаа. Баярлалаа. Та хоёрт ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ хүүхдүүддээ дахин дахин маш их баярлалаа. Мундаг. Маш их баярлалаа. Баярлалаа. За, хоёр агаадаа юу гэж хэлмээр байна? Хайртай шүү. Агаагаа санаж гин үү? Агаа нар нь ийм гоё цэцэг агуулсан чам за. Дүүдээ гоё илгээмээр байна. Гоё цэцэг миний дүү дүүгөө баярлуулад өгөөрэй гэсэн. Дүү настай хөөрхөн үзэлтэнтэй юм а тий. За, тийшээ хараад агаадаа хайртай шүү гэж. Агаадаа хайртай шүү. За, баярлалаа. Сайхан баярлалаарай. За, баярлалаа. За.